За жинхэнэ гангстер кино үзцгээ. Точко мочко гэж яриад шях. Миний үзэж байсан олон их кинонуудаас хамгийн бест үнэлгээтэй Peaky Blinders. Үнэлгээ нь 10/9. 10 үнэлгээ авсан ганц л кино бэ. Тэр бол мэдээж загалмай сэн эцэг 1-р. За тэгэхэд гангстер кино ярьж хахад гол орн Титаник, Метаник яриад идэх хүмүүс байж идэг шүү. Джек Хайтсин энэ төр гэлтэй. Тим хүмүүс байвал хөлөрсөн цонхны цантаага 22 онд үлдээрэй гэж хэлмээр байна. 2013 онд эхлээд 2022 онд 6 бүлэг 36 гараад дууссан. За Шелбигийн гэр бүлийн гишүүд мэдээж энэ киноны гол баатарууд. Том ах Артур Шелби, 2 дугаар номын ах Томас Шелби, 3 дугаар номын эгч Эйда, Ду, Джон, Вин Шелби нар. А тэгээд Поли Грей. Бүх зүйлийн толгой гихтэй өдөртөгч биш ээ. Нарийн бичиг гэж хэлж болно. Бүх тооцоо судалгаа хийж хянаж явуулдаг 2 дугаар хүн. За 1 дугаар номын ах бол бусдын нүдэнд мэдээж хамгийн том босс. Гэхдээ тэр гол хүн биш. Бүхнийг үдирдэж гэр бүлээ толгойлдог хүн бол Томас Шелби. Хамгийн ухаантай, хамгийн харизмтай, овчин, зальтай залуу. За киноны хөгжим бол их таалагдаа гэдэл чи. Wednesday. Breaking Bad энэ 3 цуврал бол үнэхээр гоё айтай, дуутай, кино үзхийнхаа хажуугаар хөгжим сонсож таашаалж болохоор тийм цувралууд байгаа шүү. Бага насны дүү нартай гэж хэлэхэд ахын дүү нар кинон дээр гарч байгаа үйлдэгдэж байгаа бүх зүйлс бүгдээрээ зохиомо шүү. Тиймээс гэр орондоо дагаж дүүрээ чихийг хориглдог ба. Хараалын үхс, ёс бус хиллэг заримдаа жоохон орцсон байгаа учраас ахын дүү нар 18 нас хүрээгүй бол энэ түрээд бичлэгээ зогсоогоорой. Гэхдээ ахын дүү нарыг нууцаар үзэж байгаа гэдэг мэдж байгаа болохоор хараа сонсвол зүгээр ахын дүү нар чихээ таглаарай. Кинод орцгоо. За эхний ангийн эхний үзэгдэл. Томас Шелби үнэхээр гоё морь унаад явж байна. За тэгээд тентийн гэр бүлийн бизнес бол одоогийнхоор бооцоо тавьдаг гэхээр ч одоо 1X байд юм уу да. За тэгээд манай хүн зориуд олны нүдэн дээр нөгөө уралдаанд оролцуулах морь нэг Аз удах хүүхнэр таринд дулнаа. Тэгээд түүнийг харсан хүмүүст хүн амьтанд битгий хэлээрээ. Өөртөө л бооцоо тавьбал тавиарэ гэд тэр хүүхэн тэндээ ялааны хор цацчаад яваад байна. За ахны үүнд нь дургуйцна. Харин Томи хариуд нь за болиочтээ. Энэ морь 2 удаа төрүүл. Ягаад гэвэл би түүнийг таринд дуусан болов. Харин 3 удаагаа тэр хожигдно. А энэ үед хүмүүс яах вэ гэхээр эхний 2 бооцоонд хоцсон хүмүүс бүх мөнгөө бариад 3 удаагаа ч гэсэн энэ морин дээр бооцоогоо тавина. Харин чи бит 2 үнээс маш их ашиг олно шүү дээ гэж хэлнэ. За тэгээд Бермингем хотод шинэ инспектор ирнэ. Честер Кэмпбелл. Түүний зорилго нь хотод болоод байгаа бослогийг дарах. Харин нууц даалгавар нь зэвсгийн агуулахаас алдагдсан буунуудыг олж очих ёстой эзэнт хүргэж өг. За Томи хүмүүстэй тэр агуулахаас 4 мотоцикл олгаалаарэ гэж явуулсан чинь нөгөө согтуу толгоонууд нь буруу хайрцгийг нь толгаалаад авчирчихсан байна. Мэдээж тэр дотроос нь уус даяараа хайж байгаа буунууд нь гараад ир. Ээ пиздаа. Яхад нөгөө өддөг ярилцаж эхэл. Үүний дараа Крис гээд нэг хүүхэн Peaky Blinders-ийн папд орж ирнэ. Дуу муу дуулаад Ирланд намайг дуулж эхлэхэд хүмүүс өөлдөг байсан гээл нэг хүн итгэмэргүй юм ярьж хамаг явьяасаа үзүүлсэн нэцэс нэг юм ажилд ор. За энэ хооронд инспектор хандцуу шамлаж шинэ ажилдаа орно. Хамгийн том ах Артуртай нь албан ёсоор танилцсан. Мэдээж зэвсэг хаан багыг асуув. Ямар ч төсөөлгүй Артур мэдхгүй юм чинь мэдхгүй ээ л гэж зодуулаад. За тэгээд Томас Шелби баарнд орж ирээд нөгөө хүүхнийг чинь шууд олж харна. Доодл хөөхөн л харагдаад байгаа юм билүү. Нэвширтлээ зодуулсан 1-р номын ахыгаа тэд нар олж авна. Артур тэдэнд шинэ инспектор гээд нэг юм ирчихжээ. Ирснээ дэлцсэн мэлцээ ч гшиг мөгөөлөгч нэгэд товлож гар. Зяк энэ хулгай хэргийг Уинстон Черчилл өөрийн биеэр инспектор Честер Кэмпбелл даалгасан бөгөөд хиндэж энэ талаар битгий яраарэ гэж захив. Харин Томас Шелби зэвсгийг буцаа засгийн газар дөхөхийн оронд өөртөө үлдэх эрсдэлтэй шийдвэрийг гаргана. Хэрвээ хүсвэл худалдаж авна бизгээл орхичихно. Дараагийн кадрт нөгөө дуулж муулаад хүн ойлулна гэд уйраагаад байдаг хүүхэн чинь үнэн хэрэгтээ Честер Кэмпбеллийн бууны нохоо болж таарна. Тэгээд хүнд дөвгөн ах мань хүрээ дэргүү та гэснэ. Буруу хүнээ барьж байцаасан байна штэ гэж хэлнэ. Артур чинь ах нь болохоос толгойлогч нь биш ээ. Томас Шелби гээд гол дүрийн залуу байгаа шүү дээ. Кино зохиолоо уншил да гэд явуулчих. За нэг юм хэлэх юм арцсан байна. 1919 онд дэлхийн 1-р тайны дараа үйл явдал өрнөж байгаа. Дайнаас эргэж ирсэн залуучууд бүгд сэтгэцтэй их бах хэмжээгээр өөрчлөлттэй болсон. Шелбигийн гэр бүл бүгдээрээ цэг ана. За найз Дэнийн нэг рестораны хажуугаар явж байгаа. Гэнэт өвчнө хөдлөд нэг итал нөхрийг хотглоод алчгаа. Тэрийг италчууд өөхгүйгээд өөрийн гараар цааш харуулнаа. Тэр хүн тэндээ хуурамч аллаг зохион байгуулна. Нараа нь Поли зэвсгийг буцааж өгснө үү гэж Томигаас асуухад манай хүн ч нэх тоосон шинжгүй тийм ээ.
гэдэг нь юу ячит. Мэдээж политэник биш. Толгон шууд цагийн механизмтэй дэсрэх бөмбөг шиг ажиллаад эхэлнэ. А Шелбигийн ахトゥс цаганууд дээр очиж морины 8 хийнэ. Ягч 8 биш л дээ. Бууцаа тавьчих хин төрүүлхүү хин хожигдох вэ гэдэг тохиролцоо. За уур амьсгал генетик өөрчлөгдөж гарууд хоорондоо зодлоно. Энэ үед харин Бермингем хотод цагдаа нар масыг хамурсан нэгжлэг хийж нөгөө зэвсгээ хаагаал байж байна. Нэг коммунист нөхрийн гэр лүү орсон чинь Эйда Шелбитэй холбоотой бичиг баримт олно. Мэдээж тэдний коммунистуудтай өгсөн хувилдаг гэсэн ойлголт төрүүлнэ. За инспектор Кэмпбелл Полигрейтэй уулзаж Шелбигийн гэр бүлийн жинхэнэ толгойлогчтой ярилцмаар байгаагаа илэрхийлнэ. Томи хайрууд наа татаа чи уулзаж байснаас явж юугаа яасан дээр гээд яваад байна. Тэдний ойр хавийг нэгдснийх нь хариуд Томи инспекторээс хариугаа. Англи хааны зургийг гаргаж шатаасан айл булганд мөг төлнөө гэхэд нөгөө хэдэн ч зуртаа янагдчих годомжинд баг галын наадам маяттай зүйл хий. Нэг сэтгүүлч ирж энэ тухай нийтлэл бичснээр чиршлийн чихэнд маргааш өглөө таг мэдээ сонсогдно. Шууд Кэмпбелл дүүрэг тавьж Томитой уулзаатгаа гэж хэлэв. Нөгөө цагаануудтай мууцны хариуд Томигийн нэрийг бичсэн сум түн дээр ирнэ. Энэ бол удахгүй ч үхт болно. Ямар нэг арга хэмжээ аваарэ гэсэн санаа. Кэмпбелл нууц ажилтнаа Томид аль болох хөөртэйж ашигтай мэдээлэл олохыг хичээ гэж тушаа. Боо гэдэг нь чи яаж байгаа хизээж бодох. За тэгээд охин дүүгээ Фредди гээд коммунист залуугаас жирэмсэн босны мэднэ. Тэгээд нэг их баяр хөөр болох. Яагаад гэвэл үүнээс том өөр нэг асуудал байгаа болохоор тэгсээгээд орох. Бооцоо тоглоомын зах зээлийг бүхлээр нь натгсан Билли Кимбер гэдэг нөхөр байгаа. Түүний зөвшөөрлөгөөр хинч морины бооцоонд хор хутгадаг. Харин Томи үүнийг хоёр дахь удаагаа хийж байгаа. Бараг л оршин тогтнох уугүй юу гэдэг асуудал учраас Полли үнэхээр хуурлаа. Честер Кэмпбелтэй тохиролцоо хийнэ. Би гэр бүлийнхээ бизнесийг өргөжүүлнэ. Билли Кимбертэй хамтарч ажиллана. Та болон танаа цагдаа нар миний хүмүүсийг тайван орхи. Хэрвээ та бид хоёр тохиролцож чадвал хайгаад байгаа зэвсгийг чинь олж өгөө гэж хэлнэ. Цагаануудтай хийх дан үргэлжлэж илнэ. Нөгөө үед нь хараалж ятган та мэрсэн хүмүүс байдаг болохоор ганц мөнгө болдог. Хайртай морийг нь хараачихсан. Өөрөө түүнийг буудаж алах амаргүй хэрэг түүнд гарч ир. За тэгээ тэдний бааранд үнэн алдартан Билли Кимбер өөрийн биеэр орж ирнэ. Томи түүнд шууд л ээлдгээр хамтарч ажиллах санал тавина. Миний муудаг цагаанууд таны бизнес том саад учруулж байгаа. Над танилтал байна, танд залуус. Хамтарч нэг дайсны эсрэг дөрөвтэй хөдөлцөхөй гэсэн санал тавина. Ярианых нь өнгө эсийг харуул Билли Кимбер дөрөвтөнд бол Томи тэр цагаануудтай санаатаагаар зодолцсон бол таарна. Морины уралдаан ч гэсэн хор утгадаг нь Билли Кимбриг өөр дээрээ ирүүлэхийн тулд байсан болоод явчих. Томи дээр Ирландын арми хоёр офицер ирж чамд байгаа зэвсгийг өндөр үнээр худалдаж авъя гэж хэлнэ. Манай хүнч хэнийс ийм мэдээлэл олсныг асууж надад ямар зэвсэг байхгүй штэ новшнууда түүний талаар олж мэдвэл та нартай шууд олбогдгийгэд гаргана. Кэмплин бууны нохойн яриаг сонсоод нөгөө хоёр нөхрийн араас дагана. Салгалсан үхэн араас нь дагаж явж байгаад баригчих. Тэгээд санамсргүй байдлаар хүний амьд хүрнэ. Цагдаагийн даргаын тухай маш хурдан олж мэдэх бөгөөд эмэгтэй хүн байсан гэснийг дуулаад нөгөө хүүхэнтэйгээ уулзахаар цаг тоолно. За дүү охин Айдан коммунист бослого удирдагч Фредитэй гэрэлцсэн. Мөн тэр хоёр хотоос явахгүй гэдгийг Томи олж мэдэн. Яагаад Томи Фредид их ач холбогдлогод байна вэ гэхээр инспектортэй хийсэн хилэлцээрт хамгийн дөрөвд Фредди хотоос явуулах тохиолцоо байсан. Тэгээд нөгөө нохоо нь хотоос гарч өгөхгүй болохоор Поли мөнгө бариад Фредди дээр дахиад очив. Өнөөхнө гэж ихнэр хүүхдэд бодохгүй сонингаар эндээ үлднэ гээлгүйгээд байна. Маргааш нь олон нийтийн сайн сайхны төлөө гудамжинд гарч ажил хайлт зарлаж эхэлнэ. Дараа нь Томи Билли Кимбертэй уулзаж цагаанууд чиний бооцоо тавьдаг контор ихч нөхшөө удахгүй дээрэмт гэж байна гэсэн нөхөрсөй сануулга өгөв. Энэ үеэр нэгдүгээр ном яхуулах Арту Шелби юун зэвсэг яриад байгааг одоо улт ойлгохгүй байна гэж хэлнэ. Хариуд нь дүүн бидэнд үнэхээр том аз тохиосон. Энэ л бидэнд бурхнаас өгдөг тэр нэг боломж нь байх гэж хариул. Билли Кимбертэй дүнгиж тогтоогод байгаа холбоог улам батжуулахын тулд нөгөө хитэн цагаануудыг тэр хүн тэнд нь дарна. Билли Кимбер дараа надтай уулзах хэрэгтэй баарнд байсан хүүхнээ дагуулад ирээрээ гэж хэлнэ. Нөгөө хүүхнээс дараа нь дагуулад очив. За тэгээд бизнес яриа хэлцээр боллоо. Ер нь их нааштай байна. За зөв болоод хаалтын ажиллагаагаа хийхдээ харин найз бүсгүйчүүдэд 2 цаг солицгоё гэж хэл. Мэдээж том хэрэг болохоор нөгөө болчмороо өгөөд явуулчихна. Болдог юм болдгоор болох гээл байжэтэл Томи гинт орж ирээд нөгөө хүүхнийг чинь наа чинь хөөрхөн харагч байгаа. Гэхдээ наа чинь халдварт өвчнтэй гэж хэлнэ. Гэр бүлийн шуурхаа урлалноо. Түүн дээр Джон нэг хүүхэн дурлчихсан түүнтэй гэрэлмээр байна гэж хэл. Харин тэр бүсгүй хин гэдгийг сонсоод тэднэр дүүгээ бүгдээр улаан толгойтой юм байна гэдгийг ойлгоо. Яг нөгөөх нь өөр юм гэсэн жижигхэн бизнестэй хүүхэн багхгүй юу? Тэгэл яах вэ? Дүүн үйлчлүүлж явах та яах вэ? Тэгэл уухын сэтгэлтэй хүмүүс чинь хэцүү шттэ амархан хуурч. Тэр хүн тэндэл тийм юм болоо л өнгөрсөн хэрэг. Ингээд хормын талаар ярьж байтал нэг бацаан гүйж ирээд бидний дээр өчглээ гэж хэлсэн. Контортой очиод үзтэл нөгөө муудаг цагаанууд нь хууг нь хамаад яваад өгсөн байна. Машинда суух гэд хаалхын онгойлгохтол гар бөмбөг унаж ирээд нэгээдээ л хамгийн баг дүүг нь алчихсан гэв.
За нөхцөл байдал байж болох хамгийн муу төвшөндөө хүрсэн юм байна гэдгийг ойлгоод Ли химих нөгөө цигаануудтайгаа тохиролцоо хийхээр очно. Тэгээд ураг барилдаж хоёр бүлгийнхээ найрамдлыг баталгаажуулахар тохиролцоно. Тэгээд Томи дүүгээ цигаан хүнтэй суух уу гэж асуусан чи гуй би хайртай бүсгүйгээ хинээр цолихгүй үнтэйгээ гоншигнууд баг уулах гэдэг. За загээ нөгөө хүн дээр нь очиод мөнгө санал болгосон чи өнөөх нь яаж дисхивдээ баг. Чамд бол үнгүй байсан ч болно энэ төр гэж шалгалт нь шууд. Эргэж ирээд дүүдээ юу босон талаар хэлжээ. Яг наад машины чи урд судал дээр гээл эмзэг утсыг хөндөл явчих. Тэгс тэгс нэг юм цэгийн хүүхэнтэй гэрлэхэр болно. Очоо царай энтрийг хараад шууд л хуваарэ бизнес эрхэлдэг нөгөө хүүхнээ мартаж орхино. Эйтагийн нөхөр Фредди коммунист бүлгийн бүх бүхэр ажлыг ямарч мөнгө авахгүйгээр хийдэг болохыг мэднэ. Түүнийг Эйда ихч Полидо хэлж Поли Томид хэл. Томи мэдээж охин дүүгээ хамгаалахын тулд коммунист хөдөлгөөний үдирдэгчийг барьж өгё. Харин дүүг минь нөхөртэй тайван орох гэж инспектор тэлэхэд өнөөх нь зөвшөөрнө. Гэхдээ чим үү пистам нөгөө зэвсгээ хурдан эргүүлж өгөөрэй. Гүү бол үр үндсээр чинь хүүс төмтрэн шүүгээ муухай сүрдүүл. За Пики Блайндерс чууд эргэлдээд үүдэг нөгөө Паба худалдаад авчихсан. Артур тэнтхийн эзэн болсон чинь тооцоо санхүүг нь барих хүн хэрэг болно. Нөгөө хамуутай гэж хэлж аварсан хүүхнээ Артур нэгтлэн бодогч дэвшүүлэн томилно. За тэгээ тэр хүн тэндээ яриа хөөрөө болж байгаа Томи Грейс хоёр үнсэлцэн. Инспектор коммунист хөдөлгөөний үдирдэгч нөхрийг барьж аваад хамлаж байгаа шууд ална. Дараа нь харин Томитэй хийсэн хилцээрээ зөрчиж Эйдагийн нөхрийг барьж авчирна. Полид шууд Томи дээр очиж чи үүнийг зохион байгуулсан биз дээ гэж тулгана. Үнэхээр их дургуутж байгаагаа ч хэлнэ. Циганоодын хоорондох дайнд уулсан Шелбигийн гэр бүл дотроо хагаралдаж эхэлнэ. Томи Шелби Билли Кимбер гэдэг нөхрийг цүүл дуусгахаар нэг өдөр товлчихсан байгаагаа Грейс хэлнэ. Үүний талаар тэрний ах дүү нар ч мэдэхгүй байгаа гэж тэр хэлнэ. За үүний дараа Артур бооцоц одооны тэмцэн хэсч яваад автагаа таарнаа. Артур ч автаа хөөрх юм хайртай болохоор ирж орой хоолыг дэрэ гэж өрнө. Орой болж бүгд цугларахад түн дуртай нэг ч нохо байхгүй гэдгийг тодорхой болно. Чи энэ гэр бүлд 10 жилийн өмнө хэрэгтэй байсан. Одоо бол ширхэг зүүж чамаас авах хэрэг гарахгүй. Эндээс зайлж үзгээд хөөгөөд гар. Артур ч аав амтай болохоор дүүдээ уурлаад гэхдээ бас яач чадахгүй. Том ах Артур баг дүү Фин хоёр аавтайгаа уулзаал. Аав нь жинхэнэ зайлтай байц та. Хоёлаа нийл зочдуудал казино нэг гэшин. Артур ч хөөх юм гад шүтэн бишрэгчтэй итгээд бүх мөнгө өгч. Нөгөө утгын гэж хүний өнөргүй нөхө бүх мөнгөний аваад зүгээр л зүгтэх гэж байсан байж таарна. Артур дөрөө болгон уншиж өгдөг байсан үлгэр нь тэрний төрсний гэрчилгээ байсан болж таарна. Түүнийг тэр үед л ойлгом. За Грейс хүүхний гарт үхдэг Ирланд нөхрийн дүүргээд нэг залуу ирнэ. Тэгээ зэвсгийг надад өг. Үгүй бол газрын хөрстөд ихсэн шүү гэж хэлнэ. Томи хариуд нь надад зэвсэг байгаа нь үнэ. Түүнээс салах цагнч болсон байна. Хангалттай үн хэлж чадвал аваад яв гэд тайч. Томи инспектор Кэмпбелтэй нөгөө зэвсэг авахаа ирэх нөхдүүдийг барьж өгөхөөр тохиролцсон. Өнөөх нь ч гэсэн дуртай яа зөвшөөр. Дараа нь Томи 8 болох баарандаа ирээд Грейст бүү. Цаг нь ирэхээр эргэлзээгүй шууд буудаарай гэж хэл. Ирландчууд ирж түнд мөнгө өгнө. Томи хариуд нь зэвсэг байгаа үйлдвэрийг заасан газрын зургийг өгөөд Грейс дохио өгнө. Өнөөхөн ч хөөрхийн нэгийг нь буутгаад Томи нэгийг нь заашаар бол. Цагдаа нар орж ирэхэд Томи шууд л уурлаж дохирсан цагтаа ирэлтэй гахаануудаа гэж хашгирна. Дараа өдөр нь Грейс инспектортой уулзаж хотоос явлаа. Дахиж ийм заваа ажил хийж чадахгүй. Зэвсэг бол тэрнэн газар тал байгаа баха. Харин Томигийн амийг хилтрүүлээрэ гэж хэл. Тэр газар нөгөө Дэнийг ойршуул. Доторх нь хоосон болохоор тэнд л нуусан байхаа гэж хэлээг. Хайгаад байсан зэвсгийг Кэмбл олно. Тэгснээ ядаж байхад эр юм болохоор нөгөө хүүхэндээ гэрлэг санал тавина. Мэдээж юу зөвшөөрөх гэдэг татгалцсан. Тэр хооронд Поли Артурыг шахалтанд оруулж эхэлнэ. Эцэгтэй казино байгуул гэж өгсөн мөнгөө Томид өөрөө хэлээрээ. Би чадахгүй шүү мангар минь гэж сууж байна. Томи зэвсгийг нь хэн нэгэн олоод аваад өвчихсэн байгааг олж харна. Томиг цагдаа нараа хайж эхлэхэд Грейсин герт нуухтаас өөр аргагүй болно. Инспектор шууд өнөр авч тэдний байгаа газарт ирнэ. Тэгснээ яагаад ч юм бэ буцаад явчихна. Кэмбл зэвсгийг олсон талаар Уинстон Черчилд мэдээ хүргүүлж ирсэн зорилгоо биелүүлсэн болохоор удахгүй хотоос явна гэдгээ хэлээд амжина. Артур эцэгтэй яаж хөлөгтөөснөө хэлэхэд Томи мөнгө бол асуудал шээ хаа. Дахиж алдахгүй байхад л болно шүү дээ гэдэг өнгөрөө. За Томи Билли Кимбрийн эсрэг зогсох хүчтэй болно. Грейс Мүзэд инспектортой уулзах гэж ирэхэд түүний оронд өөр нэг нөхөр захаан барьчихсан хүлээж байна. Тэр захаанд нь чи дайсантайгаа нөхцөж улсын ажлыг аллаа. Энэ түрүүд бидний зам саллаа гэж битсэн байна. За тэгээд энэ үеэр инспектор Кэмбл Аз бие үнэлэгчтэй зугаацж байна. Томи түүнийг олж ирээ. Та чи хотыг ариун усаар цэвэрлэнэ гэдээ хэлсэн биш үү? Өөрөө ингээд уусчих байсан юм уу гэж хэлэхдээ Кэмбл хариуд нь зэвсэг яаж олсноо гайхуулж удахгүй зүрхчин шаргалнаа гэж тавлаж эхлэв. Черчилл зэвсэг олсонд нь Кэмбл талархаж байгаагаа илэрхийлнэ. Нөгөөх нь хариуд нь Бэгги Блендерс зориулсан тусгай төлөвлөгөө байгаа гэж хэлнэ. За Томи залуусаа цуглуулж Билли Кимбертэй тулах үед яг яахаа ярилцаж байна. Эйда гаднаас орж ирээд ахыгаа уучилж байгаагаа хэлнэ. Нөхрийн ч гэсэн удахгүй суллах гэж байгаад баярлаа гэж хэлнэ.
Грейс өөрийгөө яг ямар зорилгоор энд ирснээ хэлэх гэж байтал Кимбрийн залуучууд гинт дайрч байгааг олж мэднэ. За тэгээд хүн зөөхөн тусламж ирэх гэсээр байтал оройтно гэдгийг ойлгосон Томми сандарч эхэлнэ. Тэгсэн чинь Поли чам шиг ухаантай хүнийг нэг л зүйл тэнэг болгож чадна да. Тэр бол мэдээж хайр дурлал. Поли шууд л Грейс дээр очиж бууны нохоо гэдгийг чинь олж мэдлээ. Яаж чадчих вэ? Чиний хайр дурлалын асуудлыг би шийдэхгүй. Гэхдээ энэ явдлыг чинь би хизээч өршөөхгүй гэж хэлнэ. Хоёр гинт хэргийн бүлэглэл мөргөлдөх гэж байгааг мэдсэн Кэмбл тэр хавийн годомжийг чөлөөл. Цагдаа нар хутгалдах хэрэггүй. Гинт хэрэгтүүд би биенээ 50 хороогэ гэж тушаана. За хоёр талаас буутаа залуучууд уулзалтнаа. Тэгсэн чинь голоор нь Эйда хүүхдээ төрж орж ирээд энд миний нөхөр ахтус байна. Эднээс хэн нэг нь үхнэ гэдгийг мэдээд оршуулгын хувцастай би ирсэн байна. Та нарын эхнэр хүүхдүүд ч гэсэн арч нь хүлээж байгаа. Тэдэндээ энэ хуцыг өмсүүлмээр байгаа юм уу гэд. Бас тэр хүн тэндээ зөвгөл юм яа. Кимбер хурган зайл гаргаж буцах гэж байснаа гинт Томми буудна. Харин түүний сумыг Дэнни биеэрээ хаана. Хариуд нь Томми Кимбрийг буудаж унагснаар тулаан дуусна. Нөгөө хэдэн ч өөрхий алагцсан эзнээ аваад яваад. Тэгээд инспекторт хэн хэнийг аасан талаар мэдээ. Томми Грейсийг хэн гэдгийг мэдсэнээ түүдэг. Харин Грейс хариуд нь хайраа илчиж 7 өдрийн дараа Лондонд уулзъя гэж явуулна. Томми ахтүс тэгээ уулзалтаж амжилттай болсон төлөвлөгөөгөө тэмдэглэнэ. За тэгээд хэд өдрийн дараа хариу өгөө гэж Грейс захиа өгнө. За 1-р сизний төгсвөл инспектор Кэмбл нөгөө Грейс бүс гүрө буудуулгаад дүрст тасарна. Тэгээд буудуур. За цаг гаргасан сонссон зүйл хэрэг баярлаа. Намайг дэмждэг үздэг хүмүүстээ баярлаж явдаг шүү гэж хэлмээр. А уучдгүй хүмүүс нь миний ганцхан төвчлөр байдаг YouTube дээр тэр дочиг мөн нараад илүү их мэдээллийг олж үзээрэй гэж хэлмээр байна. Дараа үзтлээ баяртай.